За сайн байна уу? Маркетинг магас багнаа. Үгүй үгүй хаа техгүй. Сайн байна уу гэдэг гоё хамттай. Хоёул хамттай эхлэв. За за 1 2 3 сайн байна уу. За би маркетинг магас салтан багнаа. За тэгээд өнөөдөр бол маркетруудын баярын өдөр болж байгаа. Өнөөдөр Монгол улсад маркетинг мэрэгчлэр ажиллаж байгаа, сурж байгаа, сурхаар төлөвлөж байгаа мөн маркетинг мэрэгчлийн багш ажилчид та бүхэндээ бүгдээрэнд нь маркетруудын баярын өдрийн мэндийг хүргье. Тандас баярын мэнд хүргэе. Баярлаа. Маркетинг мангасан гэж сонсчиж байгаа ачглаа. За тэгээд ерөнхийдөө бол энэ контент бол яг маркетинг мэрэгчл эзэмшихийг хүсэж байгаа эсвэл мэдэхгүй байгаа хүмүүст зориулад сонирхолтой маркетинг жишээнүүдийг одоо гаргаж ирээд яриад онлайн талаас нь бас нэг практик талаас нь тайлбарладаг байна. Тэгээд маркетинг мангас контент маань эхний дугаарт зочноор Номи Эрдэнэ ирсэн байна. Сайн байна уу? За тэгээд та бүхэн бол Томоо гэдэг нэрээр бол сайн мэдж байгаа. А тэгээд сүүлд веб драмн дээр болохоро Анир гэдэг дүрийг бүтээсэн байгаа. Тэгээд ийм жүжигч охин өнөөдөр эхний дугаарыг маань зочин болж байна. За бүгдээрээ хай. Тэгээд миний жихэн нэрийг Номи Эрдэнэ гэдэг байгаа шүү. За тэгээд намайг сонь сахыг байна. Ойрж үйж байна. Танд веб драмагаа ер нь бол дуусгасан. Зураг авалт нь ерөнхийдөө нэг 95% дуусцсан байгаа. Тэгээд төсөглийн ангийн нэг хэд хэдэн сцен дот байгаа. Тэргээд дуусгаагүй байгаа. Тэгээд эдитийн хэмжээнд явж байна. Тэгээд дараагийнхаа контентыг бас төлөвлөөд дараа дараагийн ажил маань гараараас ундраад л байж байна. За тэгээд цаашдынх нь уран бүтээлд амжилттай, кинонд ч гэсэн амжилттай дуусгасан. Ингээд дуусчихсан юм уу? Ингээд нэвтрүүлэг маань дуусчихсан. Ерөнхийдөө бол өнөөдөр бол хоёулынгийнх нь ярилцах сэдв болохоор Guerrilla marketing гэдэг нэртэй зүйл болох ярилцсан. Guerrilla. Guerrilla сурагчгийн Guerrilla шиг. Guerrilla marketing. Guerrilla marketing. Ер нь бол чи ер нь маркетинг өдөр тутмдаа ер нь хэрэг өртөж байна. Маркетингийг ер нь юу гэж бодож байна? Маркетинг өдөр болгон л өртдөг байх л гэж бодож байна. Зурагтаар ингээд реклам гарч ийн, social link scrollд ч ингээд энэ бүхэнд чинь ингээд маркетинг шингэсэн байдаг. Тэгэд яг ингээд бид эдний бас хийдэг контент чинь бас өөрөө маш том маркетинг. Бид нар өөрсдөө ингээд маркетинг донд амьдарч байгаа юм шиг санагддаг шүү дээ. Тийм байна. Чи өөртөө зүг бодчих. Тэг ер нь бол бид нар чинь ингээд гэрээсээ гараа явлаа. Уурталт явж байгаа машины номерноос хуулаад хажууд байгаа самбарнууд тэгэл зүгээр дэлгүүр ороход хүртэлтэй ихэд ингээд бидний алхах гişгэ болгон баг маркетингийн яг нэг юм хэсэг дотор амьдраад байгаа гэхгүй. За тэгээ өнөөдөр ярьж байгаа сэдвүүрийн болохоор би чамд нэг 15 ширхэг зураг үзүүлнэ. Тэгэхээр чи энэ 15 ширхэг зурган дээр өөрт одоо юу гэж бодож байгаа ямар сэтгэл төрснө хэлэх юм. За тийм. Эхлэх үү? За эхлэе. За. Эхний зураг. Нивэй. Нива Нива. За. Юу гэж вэ? Goodbye Silhouette гэний. Аа. Тийм сандалных нь энэ зургийг. Аа, тийм биш тээ. Ингээд нивэ төрхөөр ингээд Silhouette гэж болох юм гэж аам шүү. Аа. Тийм ингээд төрөхгүй болж Silhouette амьдраарэ гэдэг аам шүү дээ. За дараагийн зургууд хоёул ерхэд нь гүйлгэ арч. Тэгээд чамд сонирхолтой санагдсан зурган дээр болохоор зөксөгөөд тэрэн дээр нь бас нэг за. McDonald's. Энэ зургийг харахаар нөгөө нэг сая дүрг гээд Монголын KFC-г хийсэн яг тэр нэг компанид ажил санаанд орч байгаа шүү дээ. Гадуур нь том том юм байршуул ладсан уу? Тийм. Аха. За энэ зургнуудыг ингээд ямар ч зүйлтэй. Машин багхгүй. Машины ардлыг юм болгоцсон. Зүгээр л автобусны буудалд ирж шүү дээ, тийм. Технээс шилэн юм болгоцсон байгаа байхгүй. Том самбар юм уу тийм? Тийм, том самбар. Сайн зургийг олсон уу? Жорлон энэ юу юм? Энэ болохоор нөгөө нэг траст гэхгүй. Хэсэг хэсэг зөв үстэй. Аа. Аа. Тот ойлгосон. Тачидаа. Хүчтэй ядан байан. Аа. Энэ guerrilla marketing гэдэг нь ерөөхдөө юм том том тэг нэг юм гадаа орчинд ингээд юу гэж тайлбарлахаа би санахгүй юм даа. Гэтэл мчисэн ингээд том томоор хүний нүдэнд өртөхөөр ингэж ингээд сонирхолтой маягаар ингээд байлуул юм шүү тэг. Guerrilla marketing. Guerrilla marketing буюу барьцааны маркетинг гэдэг нь зар сурталчилгааны нэгэн төрлийн стратеги бөгөөд бага зардалтай өндөр бүтээмжтэй ажиллах маркетингийн уламжлалт бус арга хэлбэр юм. 1984 онд Джей Конрад Левинсон гэх хүн
Барцзаны маркетинг хэмээх номондоо энэхүү нэршлиг анх гаргаж иж дэлгэрүүлсэн байдаг. Энэ нь байлдааны стратегиэс санаа авч гаргасан хэрэглэгчдийг өргөтөх маркетингийн арга хэрэгсэл юм. Горин бол одоо ихэнх хүмүүс бол тэгэж хардаг а. Гэхдээ одоо саяны зургнуудыг үзээд бол жишээлбэл чамд ямар мэдрэмж төрсөн? Яг саяны мэдрэмж төрж байна. Тэр юм юм шиг бүтээлч санагдлаа. Ерхэд бол грэйл маркетинг гэдэг болохоор барцзаны маркетинг гэж хэлдэг байхгүй юу? Барцзан. Тийм барцзан. Барцзан гэдэг нэг хэсэг. Барцзан гэдэг нь болохоор юм цэргийн нэг юм хэсэг бүлгийг хэлдэг байхгүй хэсэг салааг. Тэгээ яг хөөхээр анх ерөнхийдөө 84 онд грэйла маркетинг гэдэг зүйлийг анх үүсгэжсэн. Тэгээ яг юунаас сэтгэвдэж үүсгэсэн гэхээр одоо ингээд дайн байлтааны үеэр ингээд өрх тавих эсвэл сүрж товтолгоо хийх, тагнуулаа оруулаа мэдээ оруулаа ингээд хийх нэг юм тодорхой хэмжээнд тодорхой юм жижиг хэсэг зориулсан юм одоо өрхийг одоо тэр барьцсан зэргүүд ингэж хийдэг байсан байгаа байхгүй. Тэр шиг яг маркетингийн одоо энэ онл төр орчин гэдэг грэйла гэдэг барьцсан маркетинг нь өөрөө яг тэр өрх шиг яг юм тодорхой нэг хэсэг газарт тодорхой юм тойрог дотор яг тэр хүнд одоо ерөнхийдөө л манай маркетчууд дунд бол энийг ингэж хэлдэг юм л та сюрприз барих. Хэрэглэгчдэд сюрприз барихыг одоо грэйла маркетинг буюу барьцсан маркетинг гэж хэлнэ гэж хэлж байгаа байхгүй. Тэгээ саяны жишээ нь болохоор ерөнхийдөө одоо грэйла маркетинг бол нэг юм таван төрлийн аргаар хийдэг байхгүй. Тэгэхээр энэ болохоор нэг арга нь эртний үйлсэл манай эртний өмнө 4000 он гэж үзэж байгаа байхгүй. Бүгд энийг тийм дээрээс юу? Тийш үү. За. Яг гэтээ яг тэрийг яг маркетинг гэдэг нэршилэн гараагүй байсан ч гэсэн яг гээд хүмүүст ингээ мэдээлэл хүргэх. Одоо ерөнхийдөө маркетингийг яагаад хийдэг вэ гэхээр бүтээгт хөрсгөхний талаар хүмүүст мэдээлэл хүргэдэг. А мэдээлэл хүргэхдээ одоо тухайн одоо үд мэдээллийг хүлээж авсан хүн нь эргүүлээд үйлдэл гаргахыг ерөөдөө сайн маркетинг гэж хэлдэг байхгүй. Тэгэхээр ерөөдөө энэ мэдээлэл хүргэдэгээс анхны зүйл нь ханы сүг зураг байхгүй. Аа. Тэг ханы сүг зургийг өгөө нэг манай эртний өмнө зурдаг байсан шүү дээ. Тийм. Одоо энэ хатны сүг зургууд байна. Манай эртний өмнөх одоо бүх улс үндэстэнд ийм хатан дээрх зургуудтай тий, бичээсүүдтэй байдаг. Яг энэ үед манай яг энэ маркетинг гэдэг зүйл эхэлсэн. Тэгээ яг уу яг идэвхтэй хөгжиж эхэлсэн гэх юм бол 1900-гээд оноос эхэлсэн байгаа байхгүй. Тэгээ тэрнээс хойш өнөөдөр хүртэл ингээд зөндөө хөгжлөв шүү дээ. Тэгээ энэ шиг ингээд маш олон 100 маркетингийн стратеги аргууд байдаг байхгүй. Тэгээ би өнөөдөр ихний дугаар дээрээ заавал нэг тийм арай хямд төсвөр хийж болох хамгийн үр дүнтэй байж болох гэсэн маркетингийн аргыг сонгосон. Энэ грэйл маркетинг байхгүй. Тэгмээ энэ тэгтээ тэгээд яг юу гэж юу? Хямд төсвөр гэж юу? Тийм, энэ бол хамгийн хямд маркетинг яг байхгүй. Яг хуу 1900-ийн оны ихэнх үеэр, дундуур үеэр яг маркетинг зар сурталчилгаа гэдэг зүйл хөгжиж явахад их гурвал гэдэг зүйл байсан. Уламжлалт маркетинг юм. Сонин, зурагт, радио. Тэгээ яг хуу эндчнээс ингээд маркетингийн зар сурталчилгаа идэвхжүүлт ингээд үүдэлтэй явж байгаад одоо нэг гудамжны граффити зураг болоо, сонин сэтгүүл болоо, тэнгүүдээ одоо ингээд дижитал орчин руу шилжиж ирээд мессенжер, Facebook, social орчин, cloud marketing гэдэг явсан. Тэнгүүд эндээс guerrilla marketing бол хамгийн зардал багтай байхгүй. Яагаад гэвэл одоо энэ том өсөр том компанид ажил хийхгүйгээр тодорхой хэмжээний нэг газарт хэрэглэгчдийн сэтгэлийг татсан, сэтгэлийг хөдөлгсөн нэг жижиг зүйлийг сюрприз болгож гаргаж ирж байгаа байхгүй. Одоо ингээд ийм самбарыг жишээлбэл нэг шиг том самбар дээр үнэхээр гайхалтай мэдээлэл тавьсан байвал тэр их хүн болгон харна. Тэгэхээр сайн маркетингийн ажил яа гэхээр амд амжиж явдаг. Амд амцсан яриа маань өөрөө бас грэйл маркетингийн нэг хэлбэр. Тэгэхээр грэйл маркетинг нь олныг цочроосон сюрприз байрсан нэг юм тавилаа. Тэрийг нь хэрэглэгчэд харж бие биендээ дамжууллаа. Тэгээд тэр дамжилтаар нь тэр тархдаг нэг юм өрхөрхөө. Дайсны одоо юу гэдэг нь дайм байлдан болчиход дайсны төлөх хамгийн том дамж нь мортогоо явж явах доотлолт нь нөхөх хатвцсан байвал мортогоо нөхрөө ундна шүү дээ тий. Мортогоо нөхрөө унгууд яах вэ гэхээр тэр жанжин байхгүй болсон тохиолдолд тэр дайсны талын цэрэг арим тэр чигээрээ удирдахгүй болоод ерөөхдөө ялагдл хүлээв. Тэр шиг яг уу хэрэглэгчтэйг нэг тийм дайсан байсан гэж яаж юм бэ? Тэгээ яг уу тэр шиг бид нэр яг ингээд зөв газара зөв цагтаа ингээд зөв мессеж олоод тавьчих юм бол хэлтэй хүмүүсийн анхаарал татах тийм. Тэгэхээр сюрприз болчих гэсэн үг. Айгу тийм сэтгэлгээний юу шаардлагатай юм бэ? Гэтэ гоё юм сэтгэхэд тавьчих юм бол ингээд хүн болгоо тэрийг харснаа тэрийг харснаа гэдэг сонирхолтой лээ. Монголд бол яг хамгийн амжилттай болсон нь одоо сүүлийн дүүргэлхгүй да. Яг дүүрэг дээр бол яасан бэ гэхээр таван богд яг миний бодлоор нэг төсөв өндөртэй компани бүх талаас нь утсан, маркетингийн бүх сувгуудыг ашигласан. А гэхдээ төсөв багтай жижиг компаниуд бол тэрийг зүгээр нэг самбар тавиад энэ тэнд одоо нэг 10 зорилтод хэсэгт яг тухайн жижиг хэсэгт нь гэдэг юм жижигхэн дүүргэлтүүдийг хийгээд дүүрэг гэдэг
компанид ажиллаж явсан бол бас боломжтой байсан. Тэрэнд болохоор ерөөхдөө барагтаал зардал шаардахгүй гэсэн. Гэхдээ ер нь бол яг ингээд монголчуудыг хараад хад маркетинг дээр ерөөхдөө ерөөсөө зардал гаргадаггүй харагдаад байгаа байхгүй. Маркетингдээ их зардал гаргасанаас бараг бүтээгдэхүүнөө хөгжүүлжээ тий. Өөр юмдаа хийсэн дээр ажлын цалин дээрсэн дээр шиг юм уу. Яг үндэ ингээд энэ маркетинг гэдэг зүйл ч өөрөө тэр борлуулалтыг, төвчлүүлтийг аюу хамгийн сайн гэдэг зүйл учраас маш сайн хичээж ялах хэрэгтэй байхгүй. Орчин үед тэгвэл яг хамгийн эрэлттэй байгаа маркетингийн чиглэл нь юу вэ? Орчин үед бол угаасаа л ойлгомжтой. Яг манай Монголын хувьд бол угаасаа л сошиал маркетинг байхгүй. Яг сошиал маркетинг маань өөрөө бас яг гэрэл маркетинг тодорхой юмд хэрэглэгчдэд зориулж. Ерхэд гэрэл маркетингийн хамгийн чухал үүнийг үхэхэд тодорхой яг сегмент гэж ярьдаг. Сегмент нь юу гэхээр бидний төрөлтөд хэрэглэгчдэг сегмент юм хэлээд байгаа байхгүй. Насаар нь, хүйсээр нь ч юм уу эсвэл сонирхлоор нь ангилцсан юм ингээд энэ тийм хүмүүс ааш чижил юм бол 25-аас 35 насны тий тэгснэ ингээд одоо юу гэдэг хэрвээ фив сонирхдаг бол тий Калтенберг сонирхдаг юм зорилдод бүлэг хүмүүс тэр хүмүүсийг сегментэдэ тэр сегментүүдэд зориулж одоо бүүстэйгтэй ч гэсэн бид нар тааруулд нь штэ тий хинд ямар насны хүнд аль радиуст бүүстэй хийх үү гэдэг таар тэр шиг яг энэ зүйлээрээ одоо яг сошиал маркетинг бол одоо яг Монголд яа тэгэхээр 3 сая гаруй хүн тий. Тэгснэ тэр 3 сая гаруй хүн 4 сая 800 мянган утас сэргэлж байгаа хгүй. 3 сая л ойж ирдэг 4 сая. Тий. Тэнгүүд тэр хүмүүсийн 2 сая одоо бараг 2 сая 600 хүн бараг 3 сая хүн бүгд интернет орчинд байгаа. Аа. Тэр нөгөө бүр жоох хүмүүс л. Гэтэ одоо бол нэг 2-3 сая хүмүүс төртл ингээд Facebook гүйлгэж штэ тий. Тийм учраас яг одоогийн байдлаар бол хамгийн сайн маркетингийн арга бол сошиал маркетингийн арга. Гэхдээ энэ горилла гэдэг юм бартцсан маркетингийг ойлгож хэрэгтэй. Хинт, хизээ, хэрхэн, юуг гэдэг зүйлийг сайн баримтлал мэдээлэл хүргэчих юм бол айгүй сайн мэдээлэл их амжилттай явж болох болно гэсэн үг хэвгүй. Та ингээд горилла маркетингийг хамгийн зардал багатай гэж юм л та тэрнгүүт эсэргээр идэвэл хамгийн зардал өндөртэй маркетинг гэж юу юм бэ? За яг уламжлалт маркетингийн аргууд бол ерөөхдөө айгүй зардал өндөртэй байдаг. Жишээлх юм бол шууд явуулах. Одоо тийм байгаа гэж үү? Баяраа одоо нэг мэйл маркетинг гэсэн үг хэвгүй. Гэхдээ одоо бол мэйл ерөөхдөө бол үнэг болсон юм чинь. Хамгийн зардалгүй болсон. Дээрэс нь тэр нэг мессеж явуулдаг шүү дээ. Тэгээ мессеж явуулахад чинь хүртэл айгүй их зардалтай. MobiCom-аас зөвхөн танд гэж ирсэн шүү дээ. 911-д дугаарууд л ч юм уу. Тэнгүү тэр нь бол одоо бас нэг байгаа онох юм шээ. Тэгээ хуурхан байдаг. Тийм шүү дээ. Тэр гэхдээ яг ингээд тийж мессеж ирэнгүүт ингээд MobiCom гэдэг нь хартай уншихгүй хүн маш олон байдаг. Би бол юу нэг уншаад байдаг. Тийм ингээд гүйлгэж ажиллаж байгаа сте тий. Тэгээ тэрэнд хідэн дөрөг үргэдэж байгаа гэхэл тэр бас бодгол хэрэгтэй та нар. Тэгээ одоо энэ хоёр юм байна. Чи төсөөлөв үү? Нэг нь гудамжны самбар дээр ингээд амар гоё. Одоо энэ зургийг юу? Энэ зургийг хар. Ийм юм тавьчихсан байна. За чи энийг хараад нэг уухыг хүсэж байна уу? Төрж байгаа сте. Доор мэдэрч хүсэж байна. Тэгвэл нөгөө талаас нь бодоод үзье. Телевизээр гарч байгаа рекламыг хідэн дөрөгөөр хилэгдэг вэ гэдгийг бодоод үзэнгүүт дунджаар брендинг реклам 1 секунд нь 270 сая төгрөгөөр хилэгдэв. Тэнгүүд тийч дөрөж 30 секунд байгаа шүү дээ. 30 секундыг 270 саяар үржүүлвэл хэд гарах вэ? Өсрөө бас 7 8 сая. Тэгвэл өнөөдөр Монголын яг автобусны буудлууд дээр байршуулж байгаа зар сурталчилгааны самбаруудыг зөвхөн 1 сая 800 сая төгрөгөөр 14 хоног тасралтгүй байршуулж байгаа. Тийм байгуул. 10 газар. Тийм. А эсвэл тэр 7 сая төгрөгөөрөө хүссэн 14 объектэн дээрээ ч юм уу бараг сар байршуулдаг ч юм уу тийм үнийн зөрүүтэй. Тэгэхээр айгүй юм том байгаа сте. Нэг рекламын үнээр маш олон газар энэ бартцсан маркетинг аргыг хэрэглэх боломж гэсэн. Олон газар тэр газар явж байгаа хүн болгон тэрийг харна шүү дээ. Тэг хажуугаар нь явж байгаа хүмүүс зураг хийн, стори хийн. Тэнгүүд тийч сошиал тарах чинь тий. Тэнгүүд мэдээс сошиалд өргөө. Тийм үл байна. За тэгээд өөр асуух юм байна. Өөр асуух юм гэх юм бол одоо ингээл амар олон их сургууль төгсөж байгаа хүмүүс байна л да. Маркетингийн чиглэлээр ер нь бол маркетингийн чиглэлээр баг хамгийн их төгсдөг байх гэж би боддتيйн. Гэхдээ яг үнд судалгааг нь бол мэдгүй л дээ. Ер нь бол ингээл амар олон маркетингийн хүмүүсийг ингээд таньдаг байхгүй юу? Хаан сурд ингээд маркетинг төгссөн гэж тэгж ингээд тэгдэг байхгүй юу? Тэгээд тэгэнгүүт за ингээл амар олон маркетингууд байна, маркетингийн компаниуд байна. Тэгээд тэтэр нь одоо яг яаж ажиллаулах юм уу ингээд нэг юм гоё амжилттай байхын одоо яг юм дээрээ тулгуурлаад илүү сайн скилээ хөгжүүлвэл одоо ингээд чиний хийж байгаа маркетинг ингээд амар супер болохын яг цэгнэл юу нэг юу ер нь бол манай маркетинг юм хэрэгжлэх юм бол маш их их шинээр сэтгэж чаддаг байх хэрэгтэй маш олон ажил амжуулж чаддаг байх хэрэгтэй
Гэхдээ одоо ингээд яг сүүлийн үед ингээд хараад байхад залуучууд ерөнхийдөө ажлын цаг тарахыг хүлээдэг ажилчид амирх болсон. Өглөө очилоо. Ажил тараа нэг хуруу уушуулдаг цагаатай тий. Өглөө очих хуруу уушуулдаг. Орой гарахтаа нэг хуруу уушуулдаг. Тэнгүүтээ гараад юу их шуудах уу яах вэ хөө. Хандлага номерт амирч бол. А хоёр ч үү гэхээр яг мэрэгчлээ сонгож ажиллаж хийж байгаа бол яг мэрэгчлийн хүмүүсээр хэлэхээр байгаа байхгүй байгууллагууд яг маркетингийн салбарт маш олон хүмүүс ажиллаж байгаа бид энэ үүсэхгүй гэхдээ энэ мэрэгчлэрээ сураагүй өөр хүмүүс маркетингийн чинь хүн болгол хийдэж штэ тий ямар ч мэрэгчлэр сурсан маркетинг гэж очиж хийж штэ гэдэг хандлага гаргадаг байхгүй тэнгууд тэр хүмүүс нь яадаг гэхээр зөвхөн фейсбુક жоохон мэддэг нэг постэр хийж мэддэг постэр оруулаад тэргээ бүүсэлч мэддэг хүнийг л маркетер гэдэг байхгүй Тэнгүүд яг жоохон сайхан гой сэтгэдэг хүмүүс байж болох л тоо. Гэхдээ энэ чинь бас нэг онл практик хослуулаад судалгаа хийгээд тэ энэ бол юм судалгаан дээр жижиг ч гэсэн судалгаануудыг хийж ажиллаж байгаа хэрэгтэй маркетчууд бол энэ ажлыг хийвэл одоо ихэр амжилттай явах юм тэ. Нөгөө бусад улсуудад өөр газруудад яг энэ төрлийн ингээд маркетингийн үйл ажиллагааг яаж хийж ирсэн. За энэ нь амжилт олсон юм үгүй юм тэ. Тэр шиг ингээд жижиг ч гэсэн судалгааг хийсний үүднээс дээр маркетинг хийхгүй бол манайхан бол яг ингээд шууд сэтгэлийн өөрчлөлт хандав. Одоо ер нь бол энэ маркетингийн салбарт болж байгаа шинжилгээ хэрэгтэй гэж би үзэж байна. Үзэж байгаа шүү боддог л доо. Би үзэж байгаа ч ашиг тий. За тэгээд зүгээр энэ шинжилгээг л одоо энэ яг маркетингаар ажиллаж байгаа залуучууд, сурж байгаа залуучууд ингээд гаргаад ирээсэ тий. Арай өөр төвшөнд ажилласаа. Жинхэнэ одоо маркетинг хийгээсэ тий. Тэр маркетингаар хүмүүс зөв мэдээл гол нь хэрэглэгчийн сэтгэл ханамж гэдэг зүйл агүй чухал өгөхгүй. Тэгэхгүй бол манайхны энэ бас нэг том алдаа нь хитрхийн ашиг харж Ашигт л нэг зарчгал юм бол зарах, борлуулах, хэрэглэгч үүсгэх эсвэл зараад хаях гэдэг хоёр сонголт байгаа хэрэг. Тэгэхээр бид нэр хэрэглэгч үүсгэдэг тийм залуучуудыг, тийм маркетруудыг бий болгосоо гэж би болох хэрэгтэй боддтой. Грэйл маркетинг буюу барьцааны маркетинг нь 5 төрөл байдаг. Ханан дээр сурталчлах урлаг, вирал буюу вирус маркетинг, бааз маркетинг буюу аман ярианы маркетинг. Хүлээлтийн маркетинг, сошиал маркетинг гэх хэсгүүдээс бүрддэг байна. Өнөөдрийн сэдэв маань бол ерөнхийдөө горилла маркетинг гэдэг зүйл байсан. Аа тэгээд илүү гүнзгий ойлгоод яг энийг хиймээр санагдах юм бол маркетер алтан баг гэдэг пэйж байгаа. Тийшээ над руу холбогдоод асууж болно. Аа эсвэл Google search хийх юм бол бүх мэдээлэл гарч ирж байгаа. Тэгээ дахин юм асууж байгаа хаа. Тэг. Бид дөрөв бас ингээд өдөр тутамдаа ингээд контент үйлдвэрлээл. Одоо энэ ингээд соёлын их сургуулийг төгсөөд ингээд үжигч мэрэгчлэрээ ингээд эзэмшээд яг нь YouTube ингээд яг тийм бидний мэрэгжлийн юу биш ч гэсэн бидээ өөртөө мэрэгжлийнхаа онцлогийг ингээд YouTube-тэйгээ өөртөө сонирхож байгаа зүйлтэйг ингээд холбож ингээд ажиллаж байна л да. Тэг тийгүүд амар олон юм зүгээр сонирхлоороо ингээд маркетер болчихоор ингээд хүүхдүүд байдаг гэдэг байгаа шүү дээ. Тэнгүүд ингээд надад би өөрөө бас ингээд хайдаг санагддаг хэвгүй ингээд заримдаа ингээд контент ингээд санаа бодчоод за энэ дээр тэгвэл ийм байгууллагатай хамтарч үзье гэдэг ингээд заримдаа өөртөө залах тохиолдол байдаг хэвгүй. Тэгээд тэнгүүд би бас өөрөө ингээд яг ингээд намын сонсоогүй ч гэсэн ингээд маркетерийн нэг юм үзнэг юм жижиг юм яваад байгаа болов уу гэж бодоод идэв. Энэ дээр болохоор энэ таид контент дээр танах ингээд те хамтарч ажиллахгүй гэж санал тавьчихвэл тэрийг болохоор би борлуулалт гэж хэлдэг байхгүй. Энэ бол борлуулалтын ажил. Яг гэвэл чи контентоо борлуулж байгаа байхгүй. Зарж байгаа. Тийм. Тэнгүүд нөгөө байгууллагын бүтээгдэхүүнчлэгээ одоо танах контент дээр оруулж байгаа юм байна шүү дээ те. Тэр хүн бол маркетинг гэж байгаа байхгүй. Тэр бүтээгдэхүүний маркетингийн танах хийж өгснөөр танах контентоо тэднийг борлуулаад танах контент дээр чи тэднийх бүтээгдэхүүнээ оруулаад ерөөхдөө тэр маркетингийн гэж хэлж байгаа байхгүй. Таад ингээ өөрсдийнхөө контентийг цацаад одоо нэг хизээ цацхгүй гэх те. Тад нэг ток хэд фэйвэй гэд групп нэгэд те. Тэнгүүдээ пэйжтэй инстаграм бүгд өөрөөсдөө инстаграмтай. Тэнгүүдээ удахгүй контент орлоо шүү гэдэг мэдээ өгдөг ч юм уу те. Манай контент ийм байгаа шүү гэдэг мэдээ өгдөг ч юм уу те. Тэнгүүдээ нөгөө нэг хамтарч ажилладаг байгууллагуудынхаа ингээд нэг зураг мөрнүүдийг оруулж өгдөг ч юм уу те. Тэр ажлууд бол ерөөхдөө маркетинг нэг хэсэг нь байхгүй. Нэг арга нь. Тэнгүүд яг төрөний хэсэгт дахиад өгчээ. Маркетчууд ямар байх хэвээр байна тийм. Маркетинг гэдэг мэрэгжил өөрөө шинжлэх ухаан баггүй. Тэр мэрэгчлэр өнөөдөр залуучууд 4 жил бакалавр, дахиад 2 жил магистр. Тэгээ хүмүүс бүр 3-4 жил доктор болчихж байна. Тэгээ эрдэм шинжилгээний ажил хийж байна. Тэгээ энэ бүх зүйлийг чинь сурсан хүн бол маркетингийг яг ингээд хэрвээ чамд чи багш боллоо гэж үү. Чи аагаас яг хүртэл 100 хүн суулгаж байгаа 100 гол нэг адилхан төвчин зааж чадахгүй.
яг хүүхдээсээ л хамаарах учраас үгүй. Тэнгүүд багш нар тэрийг чаддсан шүү дээ. Яг энэ шиг тэнгүүд одоо юу гэдэг миний хэлээд байгаа юм. Одоо жишээлбэл би багш биш мөртлөө тэр хүүхдүүд дээр очоод 1-10 хүртэл тоолохыг зааж өгснөө би багш гэж яриад байгаа. Тэнгүүд би тэнцээ очоод пифагорын теорем зааж чадахгүй шүү дээ. X квадрат тэгштгэлийг яаж бодлыг зааж өгч чадахгүй шүү дээ. Тийм учраас маркетинг гэдэг тийм гүнзгий ойлголт байхгүй. Одоо яг бусад ингээд мэрэгжлийн бус хүмүүс ч юм уу гадуурагаа ингээд өөрсдөө маркетинг хийчихэн, солиотой хийчихэн, амар гоё хийчихэн ингээд ярьж байгаа жоохон худлаа гарууд байдаг. Тэр худлаа гарууд болохоор яадаг вэ гэхээр зүгээр ингээд хүмүүст 1-10 хүртэл тоог 1 2 3 4 5 6 7 8 9 10 гэж хэлдэг шүү. Гэдгийг хийчихэнгүүтээ маркетинг хийсэн гэдэг байхгүй. Тэнгүүд жинхэнэ мэрэгжлийн маркетинг бид нар болохоор яадаг вэ гэхээр ядарч жижигхэн судалгаа хийгээд судалгаа хийм гэдэг чинь одоо нөгөө 1-100 хүртэл тоолж гэсэн. 1-100 хүртэл тоолоод голоос нь 49 гэдэг тоог сонгож аваад 49-ийг ингэж бичдгийг шүү. Энэ бол сонгоо тоо шүү гэдэг ч юм уу. Нарийн хийхийг л яг мэрэгжлийн гэжлээд байна. Тэгхийн учраас залуучуудын илүү мэрэгжлийн төвшөнд ажил, илүү мэрэгжлийн хамт олныг сонго. Аа тэгээд байгууллагууд гэсэн ингэдэг ямар ч хамаагүй нэг сэргэлэн хөвгт маркетингаар ажил авчих их орнд тэр сэргэлэн хөвгтээ зүгээр маркетингийн ямар нэгэн байдлаар арай өөрөөр ашигладаг ч юм уу те. Явахгүй бол бас манай Монголын хувьд бол энэ мэрэгжил бол жоохон одоо яг хөгжиж байгаа байхгүй агай гоё хөгжиж байгаа гэхдээ жоохон үнсэр муутай хөгжиж байгаа гэж би боддог. За окей. Ойлголоо. Тэг өнөөдрийн маань бол ярих зүйл ерөөхдөө бол ингээд дуусч байна. За тэгээд ямар ч хэлсэн Freeway Номдоо нүүрдэндээ амжилт хүсье. Тэгээд цаашдаа зөндөө олон контентүүд хийх баг тий. Тэгээд цаашдын контентүүд нь ч гэсэн гоё болох баг. Дандаа үздэг тий. Тэгээд ямар ч хэлсэн гоё контентууд, гоё кинонууд гаргаад улам илүү амжилттай, улам илүү томод болоосай. Баярлалаа. Баярлалаа. Тэгээд өнөөдөр хамгийн анхны маркетингийн мангас нэвтрүүлгийн хамгийн анхны зочноор урьдчилан танд бас маш их баярлалаа. Тэгээд нэг биш нэлээ олон шинэ зүйлийг мэдэж авлаа. Тэгээд контент бүтээгч хүнийхээ хувьд бас ингээ тэ маркетингийг жоохон сонирхдаг. Тэг яг хаа одоохондоо нэг юм яг сурыг гэсэн яг одоохондоо бол бодол байхгүй байгаа ч гэсэн алтаа нэг ингээд яг энэ чиглэлээр ч юм уу сурыда гэсэн бодол байдаг. Тэгээд илүү гоё тэрийг мань гоё гжигдэж өглөө. За тэгээд баярлаа. Тэгээд маркетингийн мангас. Баярлаа. Маркетингийн мангас байлаа. Алтан мага нөх байлаа. За тэгээд баярлалаа.